Сайн мэцхан гэх юм үзэгчтэй шинжлэх ухааны таны мэдхийн од мөндөр сувгаас нийт бүсгүйчүүдтэй бас бүсгүйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг өргөн мэдчилж байна. За ингээд Аадар анир эхлэхэд бэлэн боллоо. Эфирт хөтлөгч ганц болон хөтлөгч Зандаа байна. Өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд байна. За энэ хүн нэвтрүүлгийг та бүхэн маань яг одоо NTV телевизээр болон манай өөрсдийн буюу од мөндөр сувгийн маань 83.3 болон 107 гэсэн хостолгооноор яг одоо хүлээн аван сонсож байгаа гэдгийг дуулгая. Мөн дээрээс нь энэ сар буюу үрждэг сар хариултаа хадгалъя хэмээх үйлчлэгээ танилцуулж байгаа Худалдаа өргөжлийн банкны хамт олон маань мөн дээрээс нь MCS компани энэ хүн нэвтрүүлгийг ивэтгэж байгаа. За бүсгүйчүүдтэй тэ эмэгтэйний эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргье. За өнөөдрийн тэгэхээр дугаар нэг бүсгүйний тухай Баатарлаг бүсгүйн талаар ярих юм. Энэ бол Милунка Савичин Григорьевич гэдэг ийм серб бүсгүй юм. Энэ болохоор эх орныхон төлөө эрд цэргийн адилаар тулдаж түүхэнд нэрээ мөнхсөн тийм баатар эмэгтэй. Энэ Милунка Савич бол бүр Серб, Франц, Англи, Орос гэсэн энэ дөрвөн улсын цэргийн хамгийн дээд бүр 5 төрлийн одоо тэр гавьяаны одоо ингэ шагнуулж байсан бүсгүй. Пүүх за. Английн, Оросын, Францын өөрийнх нь Сербийн. Тэгээ ер нь бүр Сербийн төдийгүй дэлхийд аярах нийт одоо тэр одоо цэрэг бүсгүйчүүд гэж бодъё л да. Тэр дундаас хамгийн олон цэргийн шагнал хүртсэн бүсгүй өнөөдөр хэвээр байгаа. Оо за. Тэгэхээр тэ цэрэг бүсгүйчүүдээс ноён ярилгын ярина гэсэн. Тийм юм байна. Дэлхийн 1-р дайны фронтод энэ чинь 100 жилийн өмнө 110 жилийн өмнө бүр дэлхийн 1-р дайны фронтод бүр хатуу ширүүн байлдааны талбарт эрлэхээр тулдаж бүр дайны талбарт 9 удаа шаргацсан мөртлөө унахгүйгээр бууж өглгүй тэмцсэн ийм бүсгүй байхгүй. Энэхүү гайхамшигт одоо бүсгүйн эр зориг нь үнэлээд Францчууд бүр Сербийн Жанна Дарк гэдэг бүр одоо бишрэн дуудаж одоо тийм хоч өгсөн байдаг. Өнөөдөр хэдүүлээ энэ бүсгүйн түүхийг одоо сонсцгаана гэсэн үг. Гэхдээ түүхэн нөхцөл байдлыг хэдүүлээ эхлээд ойлгох хэрэгтэй болно. Тэгэхээр хэдүүлээ яг одоо үзэж байгаа хүмүүс байвал те YouTube-ээр бол NTV телевизээр үзэж байгаа хүмүүс байвал дэлгэцийг одоо ингээд манай найрлагч та бүхэнд Отоманы эзэнт улсын 1700-аад оны үеийн яг хамгийн оргил үеийнх нь газрын зургийг үзүүлэх юм. Сонсож байгаа радиогоор те 83.3 107 радиогоор сонсож байгаа бол би зүгээр жоохон зураглах гэж орлоо те. Отоманы эзэнт улсыг ярих нь их чухал юм. За одоо ингээд Антоли гэж байдаг. Антолийн хойг буюу Баг Аз гэж нэрлэдэг. Тэр нь одоо өнөөгийн ер нь баг Турк улсын нутаг дэвсгэрийг хэлээд байгаа. За тэгэхээр яг Отоманы эзэнт улсын хүчирхэгжлийн үед болохоор за зүүн тишээ тэд газар нутагт бүр одооныхоос хамаагүй өргөн удам Мосул, Багдад, Басра гэх мэт одоогийн Тигр, Ефрат мөрний тэр Иракийн газар нутаг бол Отоманы эзэнт улсын нэг хэсэг. За тэнгуут одоо нөгөө ойрхт оронд өнөөгийн Сирия ус тэгээд одоо Палестины нутаг дэвсгэр тэгээ бүр урагшлаад одоо энэ Сауди Арабийн Медина, Мекка гэдэг хотууд байдаг одоо тий тэр Улаан тэнгисийн зүүн эрэг мөн Улаан тэнгисийн баруун эрэг буюу одоо Каир буюу Египт тэгээ Африкийн хойд хэсгийн одоо Түнис, Лив, Алжирийн нутаг дэвсгэр энэ Отоманы эзэнт улсын нэг бол бүрэлдэхүүн хэсэг нэг бол вассал буюу одоо хараат улсууд байна. Нэлээд өргөн байна те 1600 оны сүүлч үеийг хэлж байгаа. Чинь зөвхөн зүүн өмнөд талын ярьж байгаа шүү дээ. Одоо тэгвэл бүр баруун тишээ. Баруун тишээ бол Грек бол тэр чигээрээ Отоманы эзэнт улсын эзэрхийлэлт. Тэгээд Болгар бол одоо бас эзэрхийлэлт. Балканы хойг буюу одоо Серб, Хорват гэдэг өчнөө улсууд одоо сүүлд нэг Югослав байж задардаг тэр олон улсууд чинь бүгд яг Отоманы эзэнт улсын эзэмшил. Тэрч байдаг Унгарын Будапешт Отоманы эзэнт улсын нэг хэсэг. Ерөөсөө баруун тишээгээ Австрийн Вен хотын хаалганд зүр тулаал зогсож баг. Австрийг авчих юм бол тэр бүтэн авах гэдэг шүү дээ. Бүр дуусгана шүү дээ. Төв Европ тэр чигээр. Хойшоо бол эн чинь бүр тэгээд одоо тухайн Трансильвани буюу өнөөгийн Өрмийн эднэр ч юм бол Молдав эднэр бүгд вассал хараат улсууд. Тэгээд эн чинь Кримийн хойг хүртэл ингээд одоо тий хаант Оросын уул нэг хэсэг гэж бодож идэл эн чинь Отоманы эзэнт улсын нэг хэсэг байсан. Ийм хүчрэг байсан. Тэгэхээр эндээс нэг зүйл харагдах юм. Отоманы эзэнт улс ч өөрөө исламын шашинт тий одоо улс. Гэтэл энэ эзэлсэн нутаг дэвсгэрт нь өчнөө өөр шашныхан байхгүй. Ялангуяа үнэн алдарсныхан маш их. Одоо Серб, Болгар гэж явж шít. Тэнгүүд католик шашинтнууд байна ус. Гэт ингээд энэ эзэнт улс ч өөрөө олон шашнууд өвлгийн нутаг хэдэн 10 сая хүн амьдарч. Тэгэхээр манайх одоо 200 гаруй жил манжийн даралт байсан бол саяны дурдсан улсууд 500 жил даралтна байсан. Энэ тэгэхээр 500 жил эднэр Отоманы эзэнт гүрэн мөхийг хүлээгээл байгаа юм. Мэдээж хэрэг.
Тэгж жаад одоо яг 1900-аад онд те ер нь одоо мөхөд өнөөгийн Турк болоод бусад улсуудыг нөгөө тусгаар тогтнолоо зарсныг бол maaхан мэдчихэ. За энэ цаг үеийн тухай ярих юм шүү. Энэ бүсгүй энтэй холбогдож. Одоо яг зэрэг Отоманы эзэнт гүрний төгсгөл Тий. дараа цагийн эхлэлийн тэр үед юм байна тий. За тэгэхээр Милунка Савич бол яг Отоманы эзэнт улсын тэр мөхлийн үед буюу 1890 онд Серби өнөөгийн Нови Пазар хотоос холгүй орших Копривница гэдэг бяцхан тусанд мэндэлж байгаа. Түүний эцэг гэх нь болохоор Данинца Ординко Савич гэдэг ийм хоёр хүн байдаг. Тэгээ Милунка болохоор айлын том охин. Тэгээд бага насаа дүүнэр болох одоо Миона Славка гэдэг хоёр охин дүү. Мөн Милан гэдэг нэртэй ганц эрэгтэй дүүгийн хамт өнгөрүүлсэн ба. Ингээд хоёр охин дүү нэг эрэгтэй дүүтэй. Гэхдээ Милунка болохоор өөрөө байглаас зайсан үнэхээр гооцгсон те. Тим охин болон одоо бүр ингээд өсч том болж байгаа юм л да. Тэгэд өөрөө ингээд баг ингээд 20 нас хүрсэн. Гэхдээ ер нь гэр бүл зохиогтлаар нэх боддгоо. Милункагийн тэгээд одоо хувь заяа эндээс ер нь бол ингээд ямар ч улс үндэстнийх бай. Одоо 20 настай бүсгүй бол айлын ихнэр болж те үр хүүхдээ ингээд төрүүлж халамжлан өсгөж тийм л амьдралаар зарна шүү дээ. Гэтэл Милункагийн хувь заяа маш өөр замаар төөрцөн. Түүнийг бүсгүй хүний ердийн амьдралаас хамаагүй илүү өөр нэг хувь тавилан түүнийг хүлээж. За ингэж явж байгаад нөгөө Отоманы эзэнт улс чинь ингээд жоохон сулраад эхлэнгүүт нөгөө улсууд яасан гэхээр нэгцчихгүй. Балканы холбоо гэдэг юм байгуулчих. Серб, Грек, Болгар гэдэг ч юм уу тийм. Эдгээр нийлж чад Турк руу дайн зарчилдаг байхгүй. Яг тэр нөгөө бүс нутгийн амар гоё үзэсгэлэнтэй байгальтай Балканы хойгийн тэр хэсэг байна шүү дээ тийм. Тэнгүүд мэдээж Турк руу дайраад тэрийг нь болохоор олон улс орн бас дэмжин штт. За ингээд энэ дай 1912 онд эхэлтэ. Тэгсэн яг Милунка яг ихэнд ингээд 22 настай бүсгүйсэн байхгүй. Залуухан бүсгүй. Яг идэх гоо сайхан үедээ те. Тэгсэн Сербийн хаант улс дайны хүнд хэцүү цаг үедээ ингээд нүүр тулж байгаа. Одоо эн чинь тусаар тогтнолоо олж авахгүй тийм маа богд хааны 1911 оны хөтөлбөр шиг юм болж байна шүү дээ. Яг л 1 жилийн дараа шүү дээ. Тэгсэн Милунка Савич нөгөө ганц эрэгтэй дүү байгаа гэсэн чинь Милан гэд тэнд зарлан дутах бичиг ирчихгүй. За нөгөөдх нь жоох хөвгт. Гэтэ бас яг нэг өсвөр насны л хөвгт байхгүй. Ингээд энэ гэр бүлийнх нь маш том сорилт болж. Яг л ганц хүн байхгүй. Нөгөөдөл нь 3 охин байгаад идэх тийм. Тэгэхээр нь Милунка эргэлзэлгүйгээр дүүх оронд Францд явъя гэж өөрөө шийдэнгүүтээ үсээ тайруулаад эрэгтэй хүний хувц өмсөд тэгэд очингуудаа би тэр Милан байна гэсэн үг. Милунка Савич биш, Милун Савич гэдэг. Ингээд энэ зарлан дуудахын эзэн бий байна гэж очсон. Дүүгээ хамгаалаад. Тий. Энэ шийдвэр нь зөвхөн энэ эдний гэр бүлийн хувь тавиланг өөрчлөхгүй харин түүхэнд бүсгүй хүний эр зэрэг тууштай байдлыг илтгэсэн түүхийн эхлэл одоо хаал гонгож. Ингээд 1912 оны 9 дугаар сарын 30-наас 10 дугаар сарын 3-ны хооронд зарласан тэр одоо цэрэг дайрлагын зарлиг гарсны дараа Милунка Белград хотод очиод өөрөө тосгоно штэ. Тэгээд цэрэг татлагын төвд өөрийн хүсэлтээр очиод миний нэрийг Милун Савич гэд бүртгүүлж. Тэгээд тэд нар эрэгтэй хүн гэж бодоод бүртгэж авчих. Тэр үед дайн зарлсан учраас ер нь зэвсэг болж чадах хэрэгтэй хүүхэд болгон тий айл болгоноос тэр татчихж л дээ тий. Тэгэж гол нь өөртөө бас дураарч нөгөө дуртай очиж. Энэ чинь яг бол 500 жилийн дарслаг гэдэг чинь бол тоглоом биш байхгүй тий шүү дээ. Тий. Хагас 1000 жил үргэлжлсэн энэ яг нөхцөл байдал яг одоо л боломж байхгүй. Энэ боломжийг алдаалвал ахиж олдохгүй шүү дээ. Тий. Хинч түүнийг эмхтэй гэдэг мэдээг. Тэр өөрөө ч тэр эрэгтэй хүний дүрд яг төгс хуураад ингээд 1912-оос 13 оны хооронд өрнөсөн Балканы 1-р болон 2-р дайнд ирлэхээр яг ингээд тулцжаа. Тэр үед Балканы хойг болохоор эзлэн түрэмгийлэгч Османы эзэнт гүрний эсрэг болсон. Улс орнууд нөгөө эрхчлөө тусгаар тогтнолын яг ширүүн тулцж байгаа. Бүр үнэхээр ширүүн тултаа болж. Гэвч яг 1913 онд Бригалници гэдэг ийм нэг голын дэрэгдэх тулаанд Милунка их хүнд шархацтай. Тэгээ эмнэлэгт хүрэгдээд өөрөө энэ дайнд тэр чинь ер нь олон шархацны зүгээр нэг анхны тэр шарх нөхгүй. Гэхдээ зүгээр нэг хөнгөн шарх биш нэлийн хүнд хэвтэрт орохоос аргагүй. Тэр дайнд тулаанд явж агаад тэгсэн эмнэлэгт хүрэгдэн штэ. Тэгэд эмчнэр үзлэг хийхдээ энэ бүсгүй хүн байж тэгээд анх удаа мэддэг байхгүй. Эндээс ингээд нөгөө нууж явсан тэр болтол хинч мэдээгүй гэдэг юм чинь. Цэргийн хажууд нь цугтаа байлдаад буу бариад зэвсэг өрөө тэмцэж байгаа тэр анд нөхнөртөл эмхтэй гэж мэдээг.
Ингээд нөгөө нууцны ялцсан. Эмчнэр үчиж эмхтэй юм биш тэгээд. Тэгэхээр нөгөөдг нь өөрөө шаргацсан тийм элгэж. Тэгээ ирлэг энэ бүсгүйг удирдлагууд дуудан байцаач. Өөрсдөө очиад. Энэ бүхний учрыг тодруулахыг хүссэн ч гэсэн гэтээ ингээд нэг түүний нэг эр зэрэг хамгийн гол нь цаа чин дайнд үнэхээр тийм баатарлаг байгаа цэг. Ямар ч тулаанд урайлан орж гэхдээ их чадварлаг тултаад байсан. Дайснуудыг бол хяарч өгчээс ирнэ. Тэгэхээр энэ дайчин чадрыг өндөрүүлж ирчүүддээ энэ тэнцүү тулдан хизээж ухарч нэцаагүй учраас ямар ч сан хатуу шийтгэл бол онохгүй гэдгийг мэдчихсэн удирдлагууд. Гэхдээ ямар нэгэн байдлаар нэг л донгодох ч юм уу шийтгэх ч юм уу нэг юм хийх хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Тэгэхэд заашиг ер нь энэ ч мундаг баатар бүсгүй юм чинь ингээд сувлагчаар ажиллах ч юм уу эсвэл нэг сайн дурын байгууллагад те бол анзааралмаач юм нэг тиймэрхүү одоо тухайд байгуулагдсан юм үгүй байгууллагатай үлээсэн бол тиймэрхүү байгууллагад шилжин ажлыг санал болгосон байгаа удирдлагууд нь. Тэгсэн чинь Милунка яг өөдөөс нь харчаад би цаашаад ч гэсэн фронтын яг тэргүүийг нь тулдаж тулдах болно. Яг гэвэл би их орноо хамгаалж гин гэсэн юм. Ингэсэн чинь нөгөөдөлч яах мэддэг. Энэ чинь зөв бүр үнэхээр яг чухал үг байна. Тий. Бид нар угаасаа тэ 500 жил дард байгаад эрх чөлөөгөө олгож байгаа тэр эрэгтэй эмэгтэй ямар хамаана би бүр яг тэргүй игнэнд нь явна гэдэг хэлчихгүй. Тэгсэн нөгөөдөл чинь яхаа мэддэг. Энэ нөгөө зоримог хариулт нь нөгөө командлагчд нар чинь бүгд гайхшруулчих жоохгүй. Өөрсдөө зочирдоод яах вэ гэдэг. За тэгвэл бид нар хуралдаад маргааш хариугч өгье гэсэн чинь Милунка би яараагүй болохоор би яг эндээ зогсоод хүлээж та нарыг хариуг гэдэг байхгүй. Нөгөөдөл нь тэгсэн чинь маргааш хариуг хүлээнэ гэж энэ 24 цаг нөгөө зогсож чадах юм. Гэхдээ энэ шарахтай байгаа бүсгүй баатар бүсгүй шүү дээ гингүүтэй. За одоохон гингүүтэй бүгд хуралдсан ба. Ингээд нэг цаг гэртээ хуралдаж жагаад нөгөө командлагч нар чинь очиад за Милунка савж албаа үржлүүл шазруун зангичнд бид хүлэмж ирж байна гэдэг байхгүй. Гэтэ тэрийг гоё хэлд. Ингээд албанда ахиж одоо тий фронтд тэргүүг нэг байлгыг зөвшөөрч. Ингээд тэрээр их орно харийн дайснаас чөлөөлөх энэ танд эрс цэргүүдийн дунд тулдааны галын шугамд үлдэж тэмцэж. Одоо тэгээд дайн тулааны үед тийм баатарлаг нэгнийгээ ингэж бас урдаа гаргаж тэнийг бусдад нь үзүүлэх те магтуулах юм юмчсан давхар бас хэрэгтэй байгаа шүү дээ те. Гэтэл эмэгтэй хүн эрэгтэй хүнээс илүү бас ингэж гардаг юм тохиолдол зөндөө шүү дээ. Тэрний яг гэрч нь одоо гарч ирж байгаа юм байна л та. За тэгвэл энэ хугацааг ашиглаад хоёлаа хамтран хэлцэг танилцуулчих. За манай нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр MCS компани ажиллаж байгаа. За Баянзүрх дүүргийн 16 дугаар хороо гэлээ. Бид нар чинь нэг хороо хэлэхлээр нэг олдгүй шүү дээ. Тэгэхээр би хайлаа Баянзүрхийн 16 хаа байна гэсэн чинь. Яг одоо нөгөө цайз 16-гийн уулзар шүү дээ. Тэгээд тэр уулзараас ингээд доошоогоо хэсэг. Тэгээд нөгөө офицеруудын тойргийн үзүр дээр ирээд тэгээд цаашаага энэ батлан хамгаалах руугаа явж байгаа нэг ийм хэсэг тойрог байл. Тэгээд Google-с ангууд гараад ирчихлээ. За энд болохоор нийтдээ 22 мянган одоо хүмүүс амьдардаг юм байна. Хүмүүс маань тэгээд 22 мянган хүн одоо нэг хороонд 22 мянган хүн тий сая ч одоо яаж цагаан сарч гэдэг юм баяруулаад өнгөрлөө. Энийн араас маш их хуунцрын хог хаягдлыг гардаг. Яг энэ үеийг дайландуулаад MCS компани хамт олон Баянзүрх дүүргийн 16 дугаар хороог хуунцрын хаягдлаггүй жишг хороо болгохоор ажиллаж байгаа юм байна. За яаж ажиллах вэ гэхээр ингэдэм юм байна л да. Энэ хог хаягдал хуунцар ялгалт энэ дээр юм чинь зөвхөн нэг компани тий ингээл санаашаал хийчдэг зүйл биш юм. Энэ дээр чинь иргэн оролцох ёстой. Төр нь оролцох ёстой, хувийн хвшил оролцох ёстой гэд энэ гурван талын нийлсэн хамтын ажиллагаа байж иж энэ ажил үр дүнтэй болох юм байна л. Одоо бүх юм ингээд системтэйгээр зүгээр хараад байна шүү дээ. Нэрүүлэр. За тэгэхээр яадаг вэ гэхээр ер нь бол 2030 он гэхэд одоо MCS Coca-Cola компани хамт олон маань борлуулсан бүтээгдэхүүн бүрийнхээ тоотоо тэнцвүүц хувцсыг дахин боловсруулах зорилт тавьсан байгаа юм байна. Тэгэхээр одоо 2030 он хүртэл ингээд бүх хороодуудыг ингээд аймагуд сумуутай бүгдэн дээр энэ ажил явагдах нь л та. Тэгэд эндээ явагдахдаа юм 3 шат амжилгыг барьж байгаа юм. Тэгээ одоо жишээлбэл хогоо ангилах те дараад нь яаж өгөх юм тэгээ авах юм гэдэг ч юм уу. Ийм 3 юм шат амжилга гэдэг ажиллуулж байгаа. Тэгэхээр олон нийтэд хогоо ангилан одоо ялгах дадал хвшил суулгах те эдийн засгийн зөв гинжин хэлхээ үүсгэх энэхүү ажилд оролцогч талуудын дэмжлэг хамтын ажиллагаагаа ихээхэн шаарддаг болохоор 3 талыг бол ерөнхийд нь энэ тэнцүү оролцоотойгоор ажиллуулж байгаа. За энд нийтдээ 22 мянган иргэн одоо ажиллаж амьдардаг. Иймд хогоо ангилан ялгах дадал хвшил суулгах шат дараалтай сургалтыг эхний ээлжин зохион байгуулж боловсролын байгууллага сууц өмчлөгчдийн холбоон дунд идэвхжүүлэх уралдаан зохион байгуулахад төлөвлөсөн.
За дээрэс нь мөн 7 хоног бүрийн мегмар гарагт хувамцар дахин боловсруулах TML үйлдвэр өөрийн цуглуулалтын машинаар хорооны 5 цэгээс цуглагдсан байгаа бүх энэ ус ундааны хувамцар савыг татаж авах ажлыг эхлүүлсэн байна. За ингээд нөгөө манайхан энэ одоо 22 дугаар 16 дугаар хороонд амьдарч байгаа хүмүүс маань энэ яаж энэ юугаа өгдгийг хувамцараа өгөхгүй нэ тэрийг мэдэхгүй байх юм бол манай шууд энэ TML гэдэг үйлдвэртэй холбогдчих юм байна. Энэ бол яг цуглуулалтын албатай нь 7610 7711 гэсэн утсаар холбогдно. 7610 7711. Тэгэхээр одоо гэртээс ундааныхаа усан нэ тэр юм уу цуглуулж байгаа л тийм. Энэ 5 цагийнх нь нэгт авч идэх юм бол 7 хоног болгон яг юм таталт нь ингээ хийгдээд явагдаж байгаа. Ингээд ер нь яг төрийн байгууллагч тэр дээрэс нь хувийн хвшлэнч тэр иргэнч тэр яг ингээд талуудаа ойлгоод өөрсдийнхөө хариуцж байгаа тэр үүргээ ойлгочих юм бол энэ нэг хувамцрын асуудлыг бол маш амархан шийдчихнэ. Тэгээ энэ маань гоё ажиллаад эхлэх юм бол 2030 он гэхэд MSS Coca-Cola компани яг борлуулсан тоотоогоо ижлэгийн хэмжээний яг юунуудаа татаж аваад тэ дахин боловсруулсан одоо юм савнд бүтээгдэхүүнүүдийг гаргахаар зорж ажиллаж байгаа юм байна. Яс гоё. За ингээд одоо хамгийн анхны хувамцрын хаягдлуу жишг хороо болж байгаа Баянзүрх дүүргийн 16 дугаар хорооны иргэдтэй бас амжилт өсөе те. Тэр хүмүүс мань яг биднэрт гоё замыг нь гаргаж өгнө гэсэн үг шүү дээ. За ингээд ивэдтгэж байгаа MSS Coca-Cola компани хамт олондоо баярлалаа. За ингээд 22-т 23 настай одоо тий Милунка Савич гэдэг энэ Баатар бүсгүй ямар ч сан дайнд ингээ Гарамга Баатар байгуулаад тэгээд ингээ амьдралаараа буцаад гэртээ хараад сайхан амьдрна л да. Энэ ч 2013 онд нөгөө дуусчих. 1913 онд. За ингээд Болгар, Серб одоо тий өөр юу гэдэг грекэд нар бүгдээр л энэ Отоманы эзэнт улсын энэ дарангуулаас чөлөөлөгдлөө шүү дээ. Тэгсэн чинь Болгар нь бүгд ингээ гоё газар нутгтай болж байгаа. За тэгсэн чинь бүгд гэхдээ бид нар энээс илүү газар нутгтай байхыг хүснэ. Нөгөө ямар ч нөгөө улсын шунал та. Тэнгүүд үгүй энэ газар нутаг маань минийх шүү дээ. Энэ минийх шүү гэл хоорондоо жоохон муудалцсан. Тэнгүүд Болгар гівнэгтэй арчдаг байхгүй нөгөө хөршүүдрийг. Өө за Болгарууд нөгөө илүү газар нутаг болж амаар санагдаад Болгарын их эзэнт гүрнийг байгуулах тэр нэг сонин амбициас болоод тэгээд нөгөөх нь сарын дотор будаагаар иргэдэм л бүтлгүүтээд бүр Болгар өмнө байсанс жижигхэн газар нутагтай болоод ингээд энд ийм жоохон Балканы хойгийн ер нь жоохон хямралууд эхэлдэг. Энэ хямралууд өөрөө дэлхийн 1-р дайны эхлэл юм. Ер нь яг энийг ярих юм бол бүр бүхэлдээ яг нэг гоё дугаар ер нь амар зэмд өгөх байхгүй. Ямар ч зэн ингээд тэгээд дэлхийн 1-р дайн руу хөтлөөд оруулчих. Одоо энэ нөгөө тусгаж тагсан улс орнуудын хоорондын төлөвлөлт чинь дөнгөж нөгөө нэг дарлаас гараад нэг хөлөө олох гээд ядж идэл голдоо дахин дайн гараад тэгээд энэс л 1-р дайн болоо тэгээд тийж татагтаад орчиж байгаа юм биш тэгтээ орчиж тий. Одоо хямрал мэмрал бүх юм дагуулж шин тий. За ингээд хувь тавилан Милунка Савич дахиад нэг том сорилтыг илгээж байгаа. 1914 онд ингээд 24 настайд нь дэлхийн 1-р дайн эхэлж. 1914 онд Серби аримд энэ удаа өөрөө сайн дураар элс ороод их орныхон төлөө одоо сэлэм магсаа тий дахин тултгаар тангар өргөж байгаа юм л да бууга одоо мөрлөөд. Одоо л заавал нөгөө хүүсийн нөх шаардлагагүй болчихж. Дэлхийн 1-р дайны үед Серби арми хамгийн алдартай нэг хороо байдэ. Тэр нь болохоор Михайло Вангийн нэрмжид 2-р төмөр явган цэргийн хороо гэдэг нэртэй байхгүй. Төмөр цэргийн явган хороо ч юм уу мэдгүй нэг ямарсан тийм нэртэй арми нөгөө хороо. За ингээд одоо цаад бүсгүүтэй чинь мүр зэрэгцэн бас нэг Шотланд гаралтай бүсгүй бас орж ирдیں۔ Сайн дураараа. Шотланд гаралтай бүсгүй Флора Санц гэд энэ сайн дурын цэргийн хуваар энэ хооронд бас цугтаа цуулдажаа. Ингээ хоёр зөрөгтэй эмэгтэй ирчүүдийн дунд огтхон хоцрохгүй. Харин ч бүр баг илүү тийм эрлэхийг зөрөгтэйгээр ингээ тулдаад энэ яг дэлхийн 1-р дайнд ингээ үлгэрчээ болдсон юм. За ингээд 1914 оны сүүлээр Милунка Колубарагийн тулдаанд оролцож байгаа юм л да. Дайсны эсрэг одоо яг тэр тулдаанд бомбаш гэдэг одоо тийм үүрэг гүйцэтгэж байгаа. Тэр нь юу гэхээр гар бөмбөг шийддэг. За. Тийм одоо үүрэгтэйгээр орсон. Энэ чинь бас цэргүүц чинь өөрөөсөө үүрэгтэй байгаа шүү дээ. Энэ тулаанд бүр үлэмж зориг гарган тулдсан ба бүсгүй маань. За ингээд энэ тулдаандаа ч амжилт нөгөө гаргаад Серби хамгийн өндөр шагналуудын нэг Кара Георгиевичийн Элдтэй одон гэдэг одоо хамгийн өндөр шагнал нөхгүй цэргийн тэрийг ингээд гавьяаны одонгоор шагналт. 24 настай бүсгүй. Гэвч яг эргэжэл нь 25 настай байхад 1915 оны намар Македоны нутагт басан тулдааны үеэр цаачин толгойн дэстэй үнэхэр хүн шархавчтай. Ингээд түүнийг имжлэхээр Албан руу шилжүүлж байгаа юм л да.
Гэвч нөгөө Милунка өөрөө те дайны талбараас хол удаан байхыг хүсээгүй хэдий шарахтай ч гэсэн хэдхэн сарын дараа эмнэлгээс гараад шууд 1916 оны 100 намар хэд барыг амар хүнд шарах толгойдох хүнд шарах жилч болоог байхад шууд фронтын шугам дээр ахаад эргээд байлдаж эхэлж. За тэгээ хар гол гээд хар голын ойролцоо Камик Чалаан гэдэг уулын дэрэгт тулдаанд дахин баатарлаг гавь байгуулсан цааш. Түүний хариалагддаг нөгөө төмөр явган цэргийн хороо тухайн үед Францын 122 дугаар дивизийн бүрэлдэхүүнд тулдж байгаа байхгүй. Өөрөх нь хорооны тэгэхээр тэр том дивиз нь болохоор Францын 122 дугаар дивиз. Ингээд хамтдаа нөгөө байлдаад шүү дээ. Тэгсэн энэ тулдаанд Милука ганцаараа 23 болгар цэргийг олслаад авчихдээ. Яаж энэ чөтгөр бүүмэд тест хажууд нь байж. Тэг бүр олзож аваад 23 болгар хэрэг цэргийг. Тэгээд энэ бүр Францтай ирэгдэг байхгүй. Бүр ингээд ам дамжаал яриад. 23 сүлдээ 230 ч болж магадгүй зүгээр ингээд ам дамжаад. Ямар ч гэсэн ингээд ирчүүд бүгдээрээ түүний эр зэрэг ур чадрыг бүр гайхан бишэрт. За ингээд ямар ч гэсэн дайн дууссан тий. Олонч одоо тэр залуус олон бүсгүйчүүд энэ даймаа алдсан. Гэтэ Милунка Савич бол энд бол баатарлагаар яг амьд мэд үлддэг юм аа. За тэгээд дайны жилүүдэд үзүүлсэн тэр баатарлаг гавьяаныхын төлөө Милунка Савич одоо олон улсын нэр үндэстэй шагналуудыг хүртэх болно. Францын хүндэт легионер Францын алтан далматтай цэргийн загалмай одон энэ болохоор Дэлхийн 1-р дайны үед энэ шагналыг олон баатар ирчүүд авт. Дэлхийн 1-р дайны үед яг энэ Францын алтан далматтай цэргийн загалмай одонг дэлхий дээр цорын ганц бүсгүй хүрсэн Милунка Савич. Энэ бусдын дандаа ирчүүд хүрсэн. Сербийн Милош Обиличийн нэрмжт одоо эр зөргийн төлөө медалийг авч. Одоо Их Британийн Геген Георгийн 3-р зэргийн одонг авч. Оросын Георгийн 4-р зэргийн одонг авдаг. Ингээд энэ олон шагналыг авсан учраас одоогийн байдлаар энэ бүсгүйчүүдээс хамгийн өндөр одоо тий цэргийн тэр шагнал авсан хүн байгаа байхгүй. Тий. Одоо тэгээд сүүлд авсан ч гэсэндээ мэдээж эхлэлээ дурсахад энэ хүн байх нь шүү дээ, тий. Эхлүүлсэн хүн. Тий. Эдгээр шагналууд нь зөвхөн түүний тэр нэр төрийг харуулах төдий зүйл биш. Харин эх орноо хамгаалах гэсэн тэр бүсгүй хүний үр шантрах сэтгэл, тэр тууштай тэмцлийг яг илэрхийлнэ байна. Милунка Савич бол Сербийн төдийгүй ер нь дэлхийн дайчин одоо тэр цэрэг бүсгүйчүүдийн дунд хамгийн олон цэргийн шагнал хүртсэн одоо эмэгтэй. Ингээд агуу гавьяа байгуулад эх орныхон төлөө тууштай төлдсөн Милунка Савич дайны дараа жирийн нэг амьдралаар мэдээж амьдрна. Одоо ч дайнд чинь дууссан. Ингээд ерөөсөө Милунка Савичийг маш хурцтай марцчаа. Хүн болон марцчихжээ. Ядвал цаа чи өөрөө жирийн амьдралаар амьдрахаар тосон руу явдаг. Тэгээ Боснид очиад сувлагч бас цэргийн дүрмт хувцсны үйлдвэрт ойдолчин гэдэг ч юм уу те. Эсвэл бүр тогооч гэдэг ч юм уу. Янз бүрийн юм ажил хийгээл амьдарчаа. Өөрийнх нь ер нь амьдралаа залгуулж байгаа. 1922 онд одоо 32 наснда өөрөөсөө 8 насаар дүү Мостер гэд залуугаас одоо тийм нэг залуутай гэр бүл болж байгаа юм л. Тэгэд Милена гэдэг охинтой болд. Гэхдээ ганц охинтой байгаа шүү дээ. Гэхдээ Милункагийн тэр дайны тэр хүнд хэцүү байдал маш олон одоо тэр хүний амь нас одоо тэр одж байгаа харах түүний хажууд байгаа үр хүүхэд нь өнчирч хоцорж байгааг өөр нүдэрээ энэ дайны жилүүд олон жил харсан баг. Тэгээд тэр их хүний одоо өөрөө их хүн болц. Их хүний өрөвчтэй бүсгүй хүний нинжин сэтгэл нь хөдлөөд өнчөөрөөсөн 3 охиныг өргөж авдаг гэхэд. Тэгэд их үнэр өтгөн олоол олж байгаа гэсэн үг. Тэр өргөж авсан охтыг нь болохоор нэг нь Милка гэдэг. Тэр болохоор төмөр замын буудлын дээр хаягц охин байсан. Тэгэхээр өргөөд би чинь ээж болъё гэдэг. Радмила Вишне гэдэг нэг охин ба. Тэр нь болохоор садан төрлийнх нь энэ нөгөө өнчирч хоцорсон аав ээж нь дайнд өгчгүй. Тэгээд үүнийг бас өргөж авт. Зорка гэдэг нэг охин ба. Тэр нь болохоор Далмацын одоо нөгөө маш олон хүүхд өнчирч хоцорно шүү дээ дэлхийн дайн. Тэ. Тэгээд Далмацын хүүхдийн асрамжийн газар тэгээд аав ээж нь нэг нас барцсан. Тэгээд өөр нэг менингит өвчтэй нэг охин байхаар нь түүнийг аваад тэгээд Зорка гэдэг нэр өгсөн. Ингээд 4 охинтой болчих өөр. Тэгтэл нөгөө харамстай нөхөр нь өөр удаан байж чаддаг. Нөгөө баатартай. Тэр нөгөө нөхрийн Велко гэдэг чинь. Велко болохоор шуудангийн албанд ажиллаж байхдаа Баня Лука гэдэг газар руу нүгэд удалгүй Милункаг болон гэр бүлээ ингээд үрд орхио авчихдээ. За ингээд 1920-д оны ихэр Сербийн засгийн газар
Нови Садын ойролцоох Степановичево гэдэг тосгонд газар олгоход манай Баатар бүсгүй маань нөгөө дүү Славка гэдэг нөгөө охин дүү байна. Тэрнтэй хамт тэнд гэр ирээд газар тариал эргэлж хүүхдүүдэд өсгөн хүмүүжүүлж эхэлж байгаа. Гэвч амьдрал үнэхээр хүнд байсан. Энд ч дайны дараа ажилгүй, зөвлөлгүй, мөнгө төгрөг ер нь эдийн засаг тэр чигээр дэлхийн нийтээр унчиж байгаа шүү дээ. Тэгээд нэг л болж өгөхгүй болохоор за ерөөсөө л нэг том хотол барааддаг. Одоо нэг амьдрал болохгүй болохоор манай Улаанбаатар ч гэсэн тийм шүү дээ тий. Хөдөө нутагт амьдрал ингээ болж өгөхгүй болохоор нэг том хот барааддаг нэг жишээ шүү дээ. Тэрэн шиг цаа чинь нөгөө Белград хот руу явд. Төв рүүгээ тий. Ингээ 1929 онд цаа чи одоо бараг 40 хүрж байна. Милунка Hypotekarna гэдэг банк байт юм байна. Тэрний банкны захирлын өрөөний цэвэрлэгчээр ажилд орж. Ингээд тэр цэвэрлэгчийн ажил нь өөрийнх нь амжиргааны их усүр гэсэн үг. Тэр үеийн Югославц түүний баатарлаг түүхийг бүгд мартсан. Тийм бүр усаасаа тэтгүрч авдаггүй. Бүр хангамж авч чадахгүй. Тэгэл амьдрацсан. Олцсон ажиллая гээл. Гэтэл түүнд Франц улс харин мартаагүйсэн түүнийг. Манай улс иргэн болцгоо. Бид нар ийм баатар бүсгүй чамд тий тэтгэр болгох гэсэн чинь Милунка үгүй би их орныхон төлөө байлцсан. Би энэ хүүхдүүдээ би серб хүн болж хүмүүжүүлнэ. Би энэ серб энэ дөрөв охины их нь баярлаа баяртай гэсэн үг. Тэгээд татгалцсан байт. Гэтэ өөрөө яйтай гэж бас амьдарч иж өөрөөс нь илүү яйтай гэж амьдарч байгаа зөндөө хүн ч хүүхдтэй бааш. Тэдрийг үрчилж аваад байсан. Ингээд нэг мэтгэд 30 хүүхдээ ээж болсон. Хөөх 30 хүүхд ганцаар өсгөж байгаа шүү дээ. Тийм тий. Амар бааз. Гэхдээ Милунка Савичийн баатарлаг түүх бас бүрэн мартагтаагүй байсан байна. Түүнийг гадаадын олон улс орнууд цэргийн ойн баяр ёслол хүндэтгэлийн арга хэмжээнд урьж оролцуулна. Тэр үеийн одоо нэг дайчид хоорондоо ингэ уулзах боломжийг тэр үед гард юм байна л д. Гэтэ цаац чи арга хэмжээнд орохдоо Серби уламжлал нэг шумаад гэдэг үндэсний хувцас гэдэг тэрийг өмсөд ингэр дүрм медаль одонгоо зүгээд тэр ахмад дайчдыг цуглаанд очдөг. Харин ямар гоё юм тийм багталтай юм бэ те. За ингээд дайны талбарт ирэлгээр тулдсан Милунка Савич амьдралынхаа эцсийн мөч хүртэлтэй тэгэхээр их орондоо үнэнч өргөсөн тангартай үнэхээр үнэнч тэгж амьдэрсэн ба. Ингээ вэжитл дэлхийн 2 дугаар тахилт. Одоо цаа чинь бол имээ болсон байгаа шүү. Тийм байна. Хоёлаа хамтран ажиллаж танилцуулаад одоо 2 дугаар тань талаар ярьж. За тийм. За ярих саяных дээр ярих юм зөндөө байна. Төгсгөлтөн л хоёул яриа тий. Зөв баас. За худалдаа үйлчлэгийн банкны хамт олон маань мэдээж Одмондос сувгтаа маань хамтран ажилладаг. За энэ 3 дугаар сарыг бол үрждэг сар гэж нэрлээд бид өхний маш олон нэвтрүүлэг дээр хамтран ажиллаж та бүхэнд мэдээлэл хүргэж байгаа. Юу вэ гэхээр үрждэг сар. Хариултаа хадгалыг зөвлөж байгаа тий. Бид нар өнгөрсөн 2024 оны сүүлчээрч яг одоо худалдаа үйлчлэгийн банкны хоримтлалтай Монгол гэдэг аяны талаар гоё юу явуулсан шүү дээ. Сурчлагынуудыг хүргэсэн шүү дээ. Тэгсэн чинь дотроо болохоор энэ хялбар хоримтлал гэдэг тэр нь болохоор дотроо юм 4 үйлчлэгтэй байсан байхгүй нэг хариултаа хадгалъя. За тэгэл одоо нэг Орсон янаас яан маань гэх мэт 4 хялбар үйлчлэгтэй байсных нь нэг нь буюу одоо энэ хялбар хоримтлал гэдгээ илүү төлхөө хүргэх гэдэг. Тэгэхээр энэ 3 сарын хувьд болохоор энэ 4 үйлчлэгийнхээ хамгийн хэлбэр нь болох хариултаа хадгалъя гэдэг үйлчлэгийг нь илүү онцолж байгаа юм. Тэгэхээр таны энэ хариултаа хадгалъя гэдэг үйлчлэгээр олсон 50,000 төгрөгийг худалдаа үйлчлэгийн банкныхаа маань үржүүлж эргүүлж өгөх гэж байгаа юм. За хариултаа хадгалъя гэхээр яах юм гэхээр худалдаа үйлчлэгийн банкны онлайн банк болон дурын салбартаар очиод та хэлбэр хоримтлалаа хариултаа хадгалъя үйлчлэгийг нээлгэж тэнд чинь танд сонголт өгнө. Та 1000 төгрөгөөр хариултаа хадгалмаар байна уу? 2000 гаруй, 3 гаруй, 5 гаруй гэх мэтчлэн үнийн дөнгүүд байгаа. Та одоо эндээс жишээлбэл 1000-ыг сонголоо гэж бодъё те. Бид нар одоо дэлгүүрт ороод ямарваа нэгэн за нэг 5500 юм авлаа гэж бодъё. Тэгэхэд шууд бүхэлдээ 6000-аар таны картаас уншигдчихна те. Тэгээд 5500 таны худалдаа авсан тэр бүтээгдэхүүний чинь юу аваад тэр 500 төгрөг нь таны хадгаламж хоримтлал руу чи ингээд ороод байгаа байхгүй. За яг иймэрхүү байдлаар та ингээд мөнгө хоримтлуулж явсараад энэ сар дотор 50,000 төгрөг болчих юм бол хариултууд чинь 50,000 болчих юм бол та энэ хариултаа хадгалыг үйлчлэгийг маш сайн ашиглалаа. Тань тэгээд ирээдүйд ч бас ингээд амжилт хүсье гэж тэр чинь худалдаа үйлчлэлийн банк үржүүлж өгөх гэдэг байхгүй. Ийм үйлчлэгийг худалдаа үйлчлэлийн банкны хамт олон маань та бүхэн санал болгож байгаа. Тэгээд дээрэс нь худалдаа үйлчлэлийн банкны төв салбар гэж байна л да. Одоо 1-р эмнэлгийн ертөнцийн зүгээр баруун гар талч та тий. Энэ салбар дээр болохоор уул нь бол цаг нь өглөө 9-өөс нэг 17 цаг хүртэл ажиллаж байгаа. Энэ дэр гоё юм
хариултаа хадгалъя гэдэг гоё тийм бүүт засагдсан байгаа. Энэ бүүт дээр нэг юм иргэдэг юм хурд байгаа байхгүй. Тэр хурдан дээр юу юугаа гэсэн чинь ийм арт. За тэгээд дүлээжүү, ариг аания, тэгээд хадгаламжийн эрх, хоримтлолтой Монгол аяны урамшууллын эрх зэрэг юм гоё эрхүүд байгаа. Тэрийг нь гоё хурд эргүүлээд та азтан болох боломжтой. Яс гоё. За тэгээд худалдаа хөгжлийн банкны одоо байр маань ямар ч өглөө 9-өөс орой 5 цаг хүртэл ажилт юм байна шүү. Дамун дээрээс нь манай яг одоо гарч байгаа нэвтрүүлгийн маань доор баннер хэсэг байгаа. Баннер дээр маань QR код гарч байгаа. Та утасныхаа QR уншуулдаг хэсгийг гаргаж ирээд шууд худалдаа хөгжлийн банкныхаа аппликейшнийг татж аваарай. Аппликейшнээр ороод бүртгүүлэх товчон дээр дарснаар та худалдаа хөгжлийн банкны хэрэглэгч болно. За манай байгууллага жишээлх юм бол худалдаа хөгжлийн банктай ингээм хамтран ажилладаг. Тэгээд цалин дэргэнэ тэр бүх юма те худалдаа хөгжлийн банкаараа тавьдаг. Бүх хүмүүс мөн бүгд тэр худалдаа хөгжлөө хэрэгэлдэг. Худалдаа хөгжлийн карттай гэх мэтчлэн. Худалдаа хөгжлийн банкны хамт олон маань бол бид бүхний энэ одоо эдийн засаг банк санхүүтэй холбоотой бүх талын манаас дааж явдаг ийм хамт олон байгаа. Та бүхэндээ талархсан илэрхийлье. Лавлах утас нь 181977. За баярлалаа. За ингээд. За чин ингээд сайхан 30 хүүхдээ өсгөөд арай гэж одоо тий амьдрал ахуйгаа нэг залгуулаад одоо нэг захирлын өрөөний цэвэрлэгч хийж явж байгаа шүү дээ. Тэгсэн дэлхийн 2 дугаар дахилчиж. Дэлхийн 2 дугаар тань үед за чин Вождавац гэд тийм газар жижигхэн хээрийн имлэгийг өөрөө удирдаад бүр олон шаргацсан цэргүүдийг имчилж байгаа. Одоо тэр хээрийн имлэгийг удирдах өөрөө туршлагатай болгоор. Одоо эн чин 40 он гэх юм бол эн чин өөрөө 50 настай хүн гэсэн үг шүү дээ. Гэвч Сербиг нөгөө Гитлерийн Германч эзлэн түрэмгийллээ. Тэ газар нутгийн эзэлж байгаа. Тэгсэн чин Милункад нэг сон хачиргалтай урилга ирдэ. Тухайн үеийн Сербийн засгийн газрыг толгойлж байсан Милен Недич түүнийг хүндэтгэлийн зоогт өрсөн ба. Одоо энэ Сербийн яг толгой нь. Гэхдээ энэ арга хэмжээнд Германы өндөр тушаалын генералууд бас уригдсан ба. Одоо нэгэнт эсдэгдсэн. Тэгээд энд одоо Милунка Савич тий 50 настай одоо бүсгүй маань очих гээд штэ. Тэгсэн чинь энэ урилгыг цааш хүлээж авдаггүй. Энэ чинь германчууд биднийг эзэлсэн учраас гэх штэ. Энэ ямар их орон чимэгтэй вэ тий. Тэгсэн яг тэр уулзалтын үеэр нөгөөдөл энэ нэг хүн ирээгүй гэсэн чинь тийм Милунка Савич гэдэг нэг бүсгүй байдیں۔ Нэгдүгээр дандистаа цаа чинь ингэдэг гэж гайхуулаад ярьсан чинь энэ эмэгтэй гол нь нэгдүгээр дайны үед Герман гэх мэт гурван холбоонд эсрэг тулж байсан домогт бүсгүй толчгоо өрчихгүй. Тэ? Тэгэхээр тэнд очихгүй шүү дээ. Тэ. Тэгээд ам алдчихгүй. Тэгсэн чинь нацистууд яхаа Милункаг шууд бариад авчихдээ. За. Ингээд Баницагийн хорих лагерт орчихдээ. Тэдний хорих лагерч ямар аимшигтай л. Чи чинь залуудаа бидний эсрэг тэмцэжсэн гэлүүгээд. Ингээд энэ аимшигтай газар бүтэн 1 жил бүрстэ үнэхээр зовлон бэрхшээлийг туулаад тэр чинь 50 настай хүн те. Гэрт нь нөө 30 хүүхдээ баддаг. За хэдийгээр ингэсэн ч гэсэн ямар ч байсан нэг дэлхийн 2 дугаар дайн дуустгаар дуусч Югославс чөлөөлөгдөж одоо социалист засаг тогтсноор те. Милунка ингээд ямар ч байсан нэг хожимдсон ч гэсэн хууль ёсны нэг тэтгэр авах одоо болж аашгүй нэг. За ингээ Болградын Вождавас дүүрэгдэх игэлж нэг жижигхэн нэг гэртээ одоо тэндээ амьдрахтаа нөгөө үрээч хамаатан садангийнхаа дунд бас дайны Ахмад айчдын хамт өдрийг ямар ч нэг өнгөрүүлж байгаа. Гэхдээ үнэхээр бас амьдрал муу хэвээрээ. Гэр нь хуучирч муудаад бүр нурж унах шахсан. Бүр энэ зөвхөн Милункатуудыг түүнийг мэдэх хүмүүсийн ингээ санааг маш их зовоож эхэлж байгаа одоо. Нэг байш нурах гаддаг. Тэгсэн нэг удаа Югославийн ардын чөлөөлөх дайны Ахмад айчтай уулзах үеэр өөрөө зүгээр өөрийнхөө ингээд туулж өнгөрүүлсэн замнал ингээд өөрийнхөө зүгээр тухай ярьсан чинь энгийн цэргүүдээс эхлээд бүр энэ ардын чөлөөлөх армийн тэр дээд тушаалын офицерууд хүртэл гайхсан гэж байгаа юм. Ийм хүн байт юм гээд. Бүгд марцсан байсан ер нь энэ түүхийг. Тийм ээ. Тэгээ өөрөө ярьж гисэн байгаа би тэгээ залуудаа ингэжсэн, тэгжсэн, 2 дугаар дайнд хүртэл ингэсэн гээд. Тэгсэн түүнийг ядуу зүуд амьдарч байгааг олж мэдсэн. Одоо энэ армийнхан чинь хэвлэл мэдээллийнхэн бас те эрх баригчдад ингээ хандаад Милунка Савичийг ингээ тохилог орон сууцаар ингээ ханхыг шаардж эхэлж. Генералууд бүгдээр төр засаг руугаа. Тэгээ олон нийт хэвлэл мэдээллийн шахалт их байсан болохоор 1972 онд гэдэг чинь 82 настай. Байхад нь 82 настайд нь Белградын хотын захиргаа Милункад байр өгөхөөсөөр аргагүй болсон. Зүгээр байр өгсөн юм биш. 82 настайд нь байр өгөхөөсөөр аргагүй болсон. Гэхдээ түүнийг лифтгүй барилгын 4 давхарт нүглэн сууршуулж.
82 настай ямиг. Тэр үед цаа чин нас өндөр болсон хүнд өвчтэй. Тэгээд Милунка байртай болсон биш. Одоо Милунка эмээ бол те бүр ингээд дахиад нэг бэрхшээлтэй л болчих. Нэг гэртээ ордог. Ингээд их орондоо амьдралаа зориулсан энэ эмэгтэй нэг ямар ч нэг сайхан байртай болоод яг жилийн дараа 73 оны 10 сарын 5-нд 3 удаагийн харуултын улмаас нэг 83 4 наснда өөдөлт. Ямар ч байсан нэг алдарч амжаал эргэж нэг тэгэл хөөрхөө өнгөрсөн. Түүнийг тэгээ Белград хотын нэг шинэ оршуулгын газарт оршуулж байгаа юм л да. Милунка Савичийн баатарлаг гавьяг мөнхжүүлж түүний нэрийг үеийн үед хүндэтгэн дурсах олон үйл хэрэг харин сүулт нь хийгддэг. Белградын бүр энэ чинь хамаагүй сүл баг бидний ирээ үед хийгддэг. Белградын Вождавас дүүрэгт түүний амьдарч байсан гудамжийг нь Милункагийн нэрээр нэрлэдэг. Тэгээ байшингийнхан хандан дурсгалын самбар ямарсан байрлуулдаг. Мөн Ёшничка Баня гэд тэр тосгонд түүний бодит хэмжээтэй тэр хөшөөг нь сүндэрлүүлнэ. Тэгэд энэ хөшөөг уран баримлч Любиша Манчич гэд хүн уралсан байна. Гэхдээ түүний ач хүүгийнх нь хэлснээр энэ хөшөөг бид нартай ингэ дүүр ашнараас нь асуухгүй чал өөр царит болсон мэт тэгээд нэг жоохон шүүмжилсэн байт. За ямар ч сан Белград хотод түүний нэрмжлэл өөр бас нэг гудамж бай. Ингээд түүний шарилыг гэхдээ нас барснаас нь 40 жилийн дараа буюу 2013 онд л буюу одоогоос 12 жилийн өмнө тэр оршуулгын газраас нь зөөгөөд агуу хүмүүсийн цэцэрлэг гэдэг нэртэй тийм дурсгалын цогцлбор шилжүүлж баг 12 жилийн өмнө энэ агуу хүнийг юу яаж байгаа вэ? Бүсгүйг одоо л алдаршуулад гудамж талбайг тий түүний нэрмжлэл болгож тий. Түүн яг энэ нөгөө оршуулгын газраас нөгөө цаадагчийн шарилыг шилжүүлэх энэ нөгөө юунд нь юу гэдэг юм бэ? Ёслын үеэр Сербийн домогт дуу Тамо Далеко гэдэг ишгэлдэг юм байна. За. Тэгээд 1912-оос 1918 онд дайн тулаанд тулдаж явсан цэрэг дайртын үр хүүхдүүдийн холбоо гэж байт юм л да. Тэгээд Милунка Савичийг нас барсныхан дараа тэр одоо нэг хүндэт гишүүн гэдэг одоо энэ нэг холбоотой тэр Югославийн ардын армийн офицерууд ахмадын холбоо гэж үүдэг тэрний хүндэт гишүүн болгож ямарчсан залсан юм байна. Милунка Савичийн нэрийг мөнхлөн үлдээсэн гудамжууд гэхдээ Сербийн олон хотод одоо байдаг болсон. Валево, Зриньянин, Ягодина, Кралево, Крушевец, Ниш, Парачин, Шабац гэдэг ингээд дурдаад байвал нөгөө дуусахгүй тэр олон хотуудын ямар нэг гудамж Милунка Савичийн юу болсон нэрмжт болсон. 2013 оны 10 сард Сербийн үндэсний телевиз радио сувгаар түүний тухай баримт кино гарсан ба. Тэгээ Белградын цэргийн музей түүний амьдрал гавьяа харуулсан мультимедиа үзэсгэлэн нээгдэжсэн байна. Тэгсэн 14 оны 1 сарын 28-нд Миленко Павловын бүтээсэн Хүндэт легион Милунка Савич гэдэг баримт кино Белградын кинотеатрт нээлттэйсэн байна. За ингээд одоо нэг 12 жилийн өмнөөс ингээд Милийн алдаршаад эхэлсэн чинь Шведийн алдарт хамтлаг Сабатон гэдэг тэр хамтлаг Милунка Савич зориулж дуу зохиот. Lady of the Dark гэдэг харанхуй хатагтай гэдэг. Энэ дуу нь болохоор тэдний 10 дахь цомогт орсон дуу байхгүй 10 дахь цомгийн нэр нэхгүй. Бүх дайныг дуусгах дайн гэдэг. Одоо тиймэрхүү утгатай альбомын дуу. Ингээд 5 жилийн өмнө 2020 оны 10 дугаар сард Ёшничка Баня гэдэг тосгонд Милунка Савичийн нэрмж дурсгалын цогцлбор нэгдээд түүний амьдрал гавьяа харуулсан одоо харин байнгын үзэсгэлэн одоо л ажиллаж эхэлдэг болсон ба. Ингээд түүний эр зэрэг их орон сэтгэл өнөө хүртэл харин одоо Сербийн яг ард түмний тийм бахархал болсон. Одоо бол түүнийг танихгүй хүн байхгүй, серб хүн байхгүй. Яг тэгээд нөгөө байгаа үедээ юу байхгүй нэ, дуусахдаггүй байгаа үедээ бол мэддэхгүй нэ. Харин Тэр нэг гэтээ яаж те бүр 10 хэдэн настай 20 хэдэн настай. За анхандаа бол зөвхөн нөгөө дүүгээ хамгаалах гал зэрэг тавьчихж байгаа шүү дээ те. Тэгтээ тэр чинь би серб хүн одоо бид нар би монгол хүн гэдэг шиг тэр нэг омогшил багтлан гадна талтай хэлбэрээр биш ингээ бүр яг дотор нь байгаа шүү дээ те. Эсвэл Францаас үнэхээр ядруу амьдарч байхад нь та манай улс иргэн болчихоо танд мөнгө өгье та энэ улсын төлөө хийсэн бүтээсний чинь бид нар үнэлмээр байна гэж яхад би серб хүн гэд хаагаа зогсож байгаа. Энэ үнэмшил хаанаас бүрдчихв те. Яаж ингэ суув те. Амар. Тэр чи их ядуу амьдарч байгаа шүү дээ. Тий. Ядарсан биш бүр ядуугийн амьдарч ийсэн хүн шүү дээ. Байшин нурж унах шахсан бүр. Төр зэсгтээ гомдууд гомдмоор тий. Гэтэл хинээс ч хариу нэхгүй шүү дээ. Зүгээр тэр цэвэрлэг чигээ явж байгаа нь хүртэл. Яг үүнтэй адилхан манай ерөн зүгээр эрэгтэй эмэгтэйг өмөлдөг энэ чинь бас хүний хувьд тий. Хүний хувьд бол одоо яг бахархлаа олдсон. Юуны төлөө байх хэвтэйгээ олдсон. Энэ амьдрал дууссан ч гэсэндээ би энэ шугамаараа яваад дуусна гэдгээ олдсон хүн байгаа байхгүй.
Тэгээд одоо сая дундуур нөгөө надад зүгдгэрч бодогдсон нөгөө түүхийг нь мартцсан. Мэддэг хүн байхгүй гэж тий. Тэр үе мануст бас байсан болоо. Одоо бидний энэ халах голын тулаан тулдчихсэн эх орныхоо төлөө нэр юугаач мэдэхгүй 10 20 эдтэй яваад тий. Юугаач ойлгохгүй явсныхаа араас үнцэн эх орн гэдгийг мэдээд тэнд одоо тулдаж явж байгаа ирсэн хөгшчүүдийг маань төгсгөлд нэрээ бид нар ч өөрсдөө танихгүй. Нэг хөгшин хүн л явж идэг тий. Эсвэл нэг жоох юм айдастай ч юм уу арай нэг жоохон бусдаас өөр болохоор тий. Баг галзуу хөгшин гэж харах гээд байдаг. Гэтэл тэр маань бидний төлөө юу хийгээд өөрийнхөө амьдралыг золиослоо тэнд ирсэн бэ гэдгийг мэдэхгүйгээр өнгөрцөн. Тий. Одоо манай Илэн зүг цагаан лам гэдэг. Манай баруун хараагийнхан нөгөө одоо тий сайн мэднэ. Яг тэгвэл цагаан лам гэдэг нэр нь өөрийнхөө өвөрмөц учраас лам хүн юм уу гэж асуудаг. Гэтэл лам юм биш л тий. Манай өвөө бол жишээ нь 39 оны дайнд 45 оны дайнд 2 дайнд оролцож явсан байхгүй. Тэгээд дайн дуслаа тэгж яхад яг дайны талбарт 2 дүүг алдсан. Тэгээд баг хахад өвөө эмээ хоёр ингээл дайн байлдаантай кино үзэхэр үйлэл үздэг өсгөр хэмт. Тэгж яхад ингээд юу яла Баянгол сум баруун арчин Баянгол сум баг. Баянгол сумын анхны нэг одоо засаг дарга гэдэг юм уу? Манай өвөө болсон. Гэтэ манай өвөө гэтэ малчин хүн. Ер нь ингээд нэг офс цудаг засаг дарга гэж манайхан тэр үеийн засаг дарга тийм биш шүү. Нөгөө хашаанда одоо ногоо могоо тариад нөгөө тий мал аж ахуйгаа ингээд үхэр мөхрөө саагаад тийм амьдралтай хүн байдэн шүү. Тэр үеийн засаг дарга бол. Одоо баруун аргийн дарга баг 30 40 жил хийсэн. Тэгээд төтөртэй гараад тэг ямар ч гэсэн сургуулийн манаач болсон. Амьдралын төгсгөлийн мөчөөдөө нэг манаач хийж явж илаа. Тэр том дарга хүн нэг имерхүүл бид ч тийм яг Монголын амьдралыг сайхан ч тийм цаг цагаараач бас байхгүй л хальт тий. Тэгээ ингээд нөгөө нэг гавьяаг нь тэр их сэтгүүл тэр их дэврүүн байсан тэр хүсэл тий хүний өмнөөс сумны өмнөөс байлдаж явсан энэ хүмүүсийн юм гавьяа бол ингээд үрд матагдахгүй ингээд дурдгатал явдаг юм байна. Тий. Тэрний нэгэн адил сайхан эрс орхитой эх орноороо бахархдаг сэтгэлтэй түүнийхөө төлөө бүр чигц зогссон эмэгтэй талаар ярьлаа тий өнөөдөр. Амьдралыг нөгөө орхих мөч гэж бат юм уу? Одоо ингээд насны дороод ч юм уу. Тэгтэл сэтгэл хангалуун би амьдрсан үгүй юу гэдэг л асуулт байхгүй. Би ямар нэр сайхан амьдравдаа гэд тэр чин 30 хүүхдээ ээж тэрнийх нь үр сад гэд тий. Энэ бол гайхалтай амьдрал. Баатарлаг бэлэг шиг хүмүүс байх юм а тий. За ингээд шинжлэх ухааны танин мэдхэн Одмондөр сувгийн Аадар анаар нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. За бид өнөөдөр бол маш гайхалтай нэг эмэгтэй талаар ярьлаа. Мэдээж энэхүү нэвтрүүлэг маань 3 дугаар сарын одоо 6 тий хавцаас засагдчихж байгаа учраас энэхүү нэвтрүүлгийг үзэн суугаа. Ер нь нэвтрүүлэг үзсэн ч үзээгүй ч бай. Нийт бүсгүүчүүдтэй бүсгүүчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг бас энэ нэвтрүүлгээр дамжуулан хүргэлээ. За ингээд шинжлэх ухааны танин мэдхэн Одмондөр сувгийн Аадар анаар нэвтрүүлгийн маань ивент итгэгчээр MCS компани болон Худалдаа хөгжлийн банк хамтран ажиллалаа. Та бүхэн маань энэхүү нэвтрүүлгийг NTV телевиз болон 83.3 107 гэсэн Одмондөр радиогоор хүлээн аван сонслоо. Баярлалаа та бүхэндээ. За баярлалаа анашаа. За. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмондөр суваг энэ мэтлэн танин мэдхүн мянган хөтөлбөрийг 2025 оны 7 сарын 1 хүртэл та бүхэнд хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүг түгээхийн үйлсэд та нэгтгэх хүсвэл бидэнд танд өгөх боломжтой. Нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100,000 төгрөгөөр үнэлээд та биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр дэмжснээр шинжлэх ухааны танин мэдхүг түгээх энэ үйл хэрэг таны оролцоотойгоор амжилттай үргэлжлэх юм а. Зандан хүү миний нэр дээрх голомт банкны данс байгаа. 30 15 15 1942 30 15 15 1942 Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандвалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм. Шинжлэх ухааны танин мэдхүй Монголд ялах болтугай.